8 10 жил бол ердөө цаг хугацааны тоолол бус. Монгол хэлний оршихуйн язгуурт хүч, бичгийн соёлын гүн уламжлал, эрдмийн шидэт гал болж бадран ассан агуу түүхийн уртаас урт мөр юм. Хэнтийн нутгаас төрөн гарсан олон эгэл дарууч, эрхэм эрдэмтэд эх хэлний оньсон түлхүүрийг шавь нартаа атгуулан эргээд төвлөх сургуульдаа илгээдэг чадварлаг багш нар Монгол Улсын их сургуулийн монгол хэл, хэл шинжилгээний тэнхимийн хичээнгүй сургалт ухаарлын орчноор дамжин төлөвшиж өнөөдөр монгол хэлний үнэт сан хөмрөгийг үргэлжлүүлэн түгээж явдаг нь бахархах нэгэн шалтгаан юм. Эх хэлний гоо зүй үгийн эрхэм чанар Монгол хүний сэтгэлгээний яндаршгүй удам ертөнцийг тайлж мянга мянган сурагч оюутны сэтгэлд эх хэлээ хайрлах гэгээн дүд асааж ирсэн эрдэмтэн багш, үе үеийн профессор судлаач та бүхэн улс орныхоо өнцөг буланд өргөжих салбар ухаанаараа Монголын оюун санааны ертөнцөд үлэмж нөлөөтэй үнэт өвөө түгээсэн билээ. Сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Ганцэцэг гэдэг. Монгол Улсын их сургуулийн Монгол хэл шинжилгээний тэнхимийн сургуулийг төгссөн төгсөгч байна. Ингээд эзэмшсэн мэргэжлээрээ 23 дахь жилдээ тасралтгүй ажиллаж байгаа. Монгол Улсын их сургуульд хичээл зааж ирсэн бүх багш нартаа, тухайн жилд суралцж ирсэн бүх оюутнууддаа түүхт 80 жилийн ойн мэндийг хүргэе. Энэхүү амьдралын минь үнэт зүйл болох эрдэм боловсролыг олгосон нийт багш нартаа баярлаж талархаж байна. Сайн байцгаана уу? Монгол Улсын их сургуулийн 2011-ээс 15 онд түвшин жаргал хүчтэй монгол хэл уран зохиолын багшийн ангийн төгсөгч Нацаг зэвжид байна. Цаанаа Монгол Улсын их сургуулийн монгол хэл, хэл шинжилгээний тэнхимийн 2004-өөс 2008 оны Ууганбаяр багштай төгсөлтийн төлөөлөл эм Отгонцэцэгийн зүгээс Монгол Улсын их сургуулийн монгол хэл шинжилгээний тэнхимийн эрдэмтэн багш, судлаач үе үеийн төгсөгч та бүхэндээ түүхт 80 жилийн ойн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Сайн байцгаана уу? Намайг Гантулгын Тэргэл гэдэг. Би Монгол Улсын их сургуулийн хэл шинжилгээний тэнхимийг 2017-оос 2021 онд дэд профессор Ганбаатарын ангид суралцаж төгссөн. Монгол Улсын их сургуулийн монгол хэл, хэл шинжилгээний тэнхимд ажиллаж байгаа үе үеийн багш нартаа Их сургуулийн нийт төгсөгчдөд, одоо суралцж байгаа оюутнууддаа монгол хэл, хэл шинжилгээний тэнхимийн түүхт 80 жилийн ойн мэндийг дэвшүүлье. Эрдэм хэлний түгээх амжилтыг хүсье. Баярлалаа. Баярлалаа. Монгол Улсын их сургуулийн монгол хэл шинжилгээний тэнхимийн түүхт 80 жилийн ойн Эрдмийн эх буян хэл бичгийн гайхам соёл, үндэсний ухамсар оюуны дархлааг бүтээх ариун үйлсийн алтан хэлхээс болсон эрхэм та бүхэнд түүхт 80 жилийн ойн баярын халуун мэндийг хүргэж цаашдын сургахуйн үйлс судалгаа бүтээлд нь өрнүүн их амжилт хүсье.